Хөөрхий юм уу Олимпийн аваргыгаа сонгуульд нэр дэвшиж үндсэн хуулийн заасан эрхээ эдлэх гэлээ гэж мөн ч их юм болж байна да манай хэд. Тэр тэргүй эрх Олимпиад оролцсон гэдээ мэдгдсэн хэдий ч улс төр төвшөөгөр дутахгүй тэр Олимпиад бол сайн оролцсон гэхээс ахуулаад бүх хүн бол тэнэг маанаг гэдгээр нь бишгүй л нэг голчлоо. Тэгэж ирвэл Женко ч бас бүх юм штэ. Ер нь явж явж Төвшинбаяр аварга маань Женкото ойр дотно байгаа болохоор л ингэж ад үзээд байгаа хэрэг юм. Жишээ нь Дэлхийн аварга Цагаанбаатар байна. Тэрээр тусгаар тогтнол энэ нэгдлийн намаас нэр дэвшгээ мэдгдсэн хэдий ч олон нийтийн сүлжээ тагдуугаал байна. Энэ нь Женкод хамааралгүй болохоор ийхүү намгүн байгаад байгаа хэрэг юм. Хэрвээ Цагаанбаатар аварга маань Баян хонгорт нэр дэвших байсан бол өдөрт бас л адлуулад буу юм болж байхгүй юу? Тэгэхээр одоо хэд хэдэн Төвшинбаярыг орхиод Цагаанбаатарыгаа жаал нүдий. Тэргүй Төвшин аварга маань ингэж хэлсэн байдаг юм билэ. Одоо тийм үг байгаа шүү дээ. Хэрвээ айжээвэл дэвжин дээр буу гар гэж. Манайхны одоо жудогийнхны дунд ярьдаг үг. Ерөөсөө ир зургийн та айвал дэвжээр бүү гараарай. Та нар юу ч гэсэн айна гэвэл холоо хэвдэн. Жудогийнх нь тэр жигтэй Баян хонгорт очоод аврагыгаа дэмжээд өргөөд явчих нь ялах нь ойлгомжтой ийм юм тэр хоосон ордогчдын хувьд хайрын ч нэр байгаа да.